Нийт харьяалтчтай энэ өдрийн мэнд төргэе. Ferrara компани борлуулалтын төлөөлөгч Мягмаржав байна. Өнөөдөр та бүхэндээ танилцуулах техник бол DOL брендийн TD1304. Энэхүү тракторын хөдөлгүүр, явах хэд анги болон хэрхэн тоноглогдсон талаар та бүхэндээ мэдээлэл хүргэх болно. 6 цилиндр бүхий хөдөлгүүр, урагшаа 16 хойшоо 8 шаталсан хараатай хурдны хайрцаг, минутад 540 болон мянган эргэлттэй хүч сунгах гол, 6 ширхэг буюу 3 хос гидрийн холболтууд болон тракторын кабин хэрхэн тоноглогдсон талаар та бүхэндээ мэдээлэл хүргэх болно. Хөдөлгүүрийн хувьд шахаа дизель хөдөлгүүртэй 6.4 литрийн эзэлхүүнтэй 6 цилиндр бүхий хөдөлгүүр нь 130 морины хүчин чадал гаргах боломжтой. Урагшаа 16 хараатай, хойшоо 8 хараатай тул та хүссэн хурдаа тохируулан өөрийн ажлаа гүйцэтгэх боломжтой. Мөн цагт 35.4 км хүртэл хурдлах боломжтой. Гидрийн насосын хувьд минутад 63 литр шахах боломжтой бөгөөд ижил төстэй тракторуудтай харьцуулахад харьцангуй өндөр гидрийн урсгалтай байгаа юм. Төрсний савны хувьд 140 литр болон 115 литрийн хоёр савтай, нийтдээ 255 литрийн багтаамжтай хоёр савтай бөгөөд ажлын ачааллаас хамааран 11-ээс 13 цаг тасралтгүй ажиллах боломжийг хангаж өгнө. За, мөн энгийн аппаратуртай гэдгээрээ нэг давуу талтай. Ялгаруулах яндангийн хувьд та бүгдийн харж байгаачлан утааг оператор руу чиглүүлээгүй өндөрт байрлаж байгаа тул ургамал хөрсөнд сөрөг нөлөө үзүүлэхгүй. Агаар оруулах системийн хувьд Америкийн Donaldson брендийн агаар шүүгчтэй бөгөөд хоолойг өндөрт байршуулснаар тоос шороог хөдөлгүүр рүү оруулахгүй байхаар зохицуулагдсан. Тракторын хэмжээсийн хувьд урт нь 5 м, өргөн нь 2.3 м, өндөр нь 3.1 метрийн өндөртэй байгаа. Дугуйны хувьд Armor брендийн дугуйтай, урд дугуйны арзмаар 14.6 26. А хойд дугуйны арзмаар 18.4 38 гэсэн арзмаартай байгаа. Тракторын жингийн хувьд өөрийн жин буюу хуурай жин нь 5.6 тонн бөгөөд урд талдаа 440 кг-ын хүндрүүлэгчтэй, хойд хоёр дугуйн дээрээ нэг талдаа 120 кг хүндрүүлэгчтэй байгаа. Нийт ажлын жин нь 6.5 тонн. 360 градусын харууд сайтай кабинтай, хөгжим, халаагуур, люк, нарны халхавч, хойшоо харсан том цонх, Грамер брендийн суудлаар тоноглогдсон тул операторын тав тухыг бүрэн хангана. Энэхүү трактораар хөлс боловсруулах жижиг дунд оврын агрегатууд, дебор болон омочко зэрэг үрлэгчүүд чирэх, ургамал хамгааллын бодис цацах, хүнсний ногоо болон өдөр тутмын аж ахуйдаа ашиглахад хамгийн тохиромжтой. Энэхүү тракторыг худалдаж авахыг хүсвэл доорх утасны дугаарууд болон Facebook хаягаар холбогдон мэдээлэл авах боломжтой. Мөн та Дархан уул аймаг дахь салбар офисоор хүрэлцэн ирж уулзан мэдээлэл авч болно. Бид танд хамгийн таатай нөхцөлийг санал болгох болно. Тарилан ч таны ургац зарвин байх болтугай.